Сайн мэцхан хүмүүстээ энэ удаад бид дараагийн энгийн гүшүүнийг олох ерөнхий гүшүүний томьёо бичих хичээлийг хамтдаа судлах гэж байна. За тэгэхээр хичээл орохын өмнө бид өмнө нь юу мэддэг байх ёстой вэ гэсэн өмнөх мэдлэгээ хэлүүлээ сэргээцгээе. За өмнө нь бид 8-р ангидээ арифметик прогрессийн ерөнхий гүшүүний томьёог үзэж судалсан байгаа. За дараа нь болохоор геометрик прогрессийн ерөнхий гүшүүний томьёог үзэж судалсан байгаа. За өнөөдөр энэ хоёр мэдлэгийг ашиглаад дарааллыг ямар дарааллыг үүдгийг тогтоогоод дараа нь ерөнхий гүшүүний томьёог нь бичиж сурах юм аа. За бидний бодох эхний бодлого зөв тогтлыг олж дараагийн хоёр гүшүүнийг бич гэсэн бид нарт даалгавар байна. За тэгэхээр зөв тогтлол гэдэг маань дарааллынхаа гүшүүдийг анхааралтай ажиглаад за тэрнээс гарч ирж байгаа тоог хэдүүлээ зөв тогтлол гэж хэлээд байгаа юм. За тэгэхээр эхний гишүүн маань 3 байна, дараагийн гишүүн 8 байна, 13, 18 гэх мэтлэн бүгдээрээ энд 2 гишүүнийг нэмж хийнэ. За тэгэхээр 3 маань яагаад 8 болсон бэ? 8 буу яагаад 13 болсон бэ? 13 нь яагаад 18 болсон бэ гэдэг асуулт яах юм. За тэгэхээр энэ маань дараагийн зүй тогтлол гэдэг маань эсвэл нэмэгдсэн байгаа, эсвэл хасагдсан байгаа, эсвэл үржигдсэн байгаа. За гэх мэтээ энэ гурван зүйлийн аль нэг юм байдаг учраас за 3 болвол 8 гэдэг тоог ямар тооны ямар нэгэн үржүүр болж чадахгүй. Тэгэхээр 3 дээр 5-ыг нэмэхэд 8 гарна. За мөн 8 дээр 5-ыг нэмэхэд 13 гарна. 13 дээр мөн 5-ыг нэмэхэд 18 гарна. За тэгвэл дараагийн бид нэрээ олох ёстой тоо маань 18 дээрээ мөн 5-ыг нэмээд 23 гарна. За 23 дээр өмнө 5-ын нэгэнд 28 гарна. За гээд мэдчлэн бид нар дараагийн хоёр гүшүүнийг нь олоод биччихлээ. За тэгэхээр энэ маань арифметик прогресс үү, геометрик прогресс үү гэдэг талаар хэлүүлээ. За арифметик прогресс гэдэг бол тогтмол тоогоор нэмэгдэж юм уу эсвэл тогтмол тоогоор хасагдчих ёстой. За тэгэхээр хэрвээ нэмэгдчихвэл өсдөг арифметик дарааллаас арифметик прогресс буурчихвэл буурах арифметик дарааллаас гэж үздэг. За тэгэхээр энэ дарааллын хувьд болохоор 5-аар нэмэгдээд явж байгаа учраас энэ бол өсдөг арифметик прогресс юм байна. За дараагийн дарааллыг хэлүүлээ амжилттай боллоо. За дараагийн дарааллыг хэлүүлээ. За ногоонор бичсэн дараалл маань за өмнөх дараалльтай ижил байна уу гэдэлээ шалгаж үлээ. 1 дээр 2-ыг нэмээд 2. За энд одоо нэмэх нэгээр нэмэгдэнэ гэж үзсэн. За тэгвэл 2 дээр нэг нэмэхэд энд 4 гарчиж байгаа учраас нэмэгдэхгүй байна. А энэ олвол 2-оор үржигдээд явж байгаа тооны дараалл байна. За 2-1-ийг 2-оор үржүүлээд 2, 2-ийг 2-оор үржүүлээд 4, 4-ийг 2-оор үржүүлээд 8. За тэгвэл дараагийн 2 гүшүүнийг хэлүүлээ олцгоё. За 8-ыг мөн 2-оор үржүүлээд 16 болно. 16-аа мөн 2-оор үржүүлээд 32 болно. За гээд мэтчлэн дараалал нь цаашаа явах ёстой. За тэгэхээр энэ маань нэмэгдээгүй үржигдээд явж байгаа учраас нэг бол хэлүүлээ геометрик прогресс юм байна гэж мэдчихлээ. За 3 дахь дарааллыг хэлүүлээ анхааралтай ажиглая. За 3 дахь дараалл маань за 1 1 2 3 5 8 гэсэн байна. За энэ болохоор өнөөдрийн шинэ мэдлэг гэж хэлж болно. За өмнө нь бол өмнөх ангиудад бид нар арифметик прогресс, геометрик прогрессийг бол судалсан байсан. Харин өнөөдөр бол энэ шинээр орж ирж байгаа дараалл юм аа. Бидний мэдэх ёстой. За энэ дарааллын зүй тогтсон нь юу байдаг вэ гэхээр өмнөх хоёр гишүүний нэмэхэд дараагийн гишүүн гарч идэг. За 1 дээр 1-ийг нэмэхэд 2. За 1 дээр 2-ыг нэмэхэд 3. 3 дээр 5-ыг нэмэхэд 8 гарч байгаа. За тэгэхээр энэ маш өрмөс дарааллахан. За тэгвэл дараагийн 2 гүшүүнийг хэдүүлээ бичээ. Өмнөх 2 тоог нэмэхээр 5 дээр 8-ыг нэмэхээр 13 гарна гэсэн. 8 дээр 13-ыг нэмэхээр 21. За гэх мэтлэн явна. За энийг ямар дараалал гэж нэрлэдэг вэ гэхээр
За, Пипиночийн дараалал гэж нэрлэгдэв. За, энэ бол өнөөдөр шинэ мэдлэг болж өгч байгаа мэн хүмүүдээ. За, нэгдүгээр бодлого бол бид нар зөв тогтцыг олоод ямар дараалал вэ гэдгийг тодорхойллоо. За, хоёрдугаар бодлого. За, дээрх дарааллуудын ерөнхий гишүүний томыг бичээрэй гэсэн юм. За, нэгдүгээрт нь хэлүүлээ. Архимед гүрэрээс их ха. Эхний дарааллал бол Архимед гүрэрээсээс нь. Тэгэхээр Архимед гүрэрээс их ха. Ерөнхий гишүүний томыг бичээ. Тэгэхээр бидний өмнөх бичлэг буюу 8 дугаар ангид үтсэн ерөнхий гишүүний томыг биш хэрэг болно. За, мэдээж энэ маань тав таваар нэмэгдээд явсан байсан. За, Архимед гүрэрээс учраас 3 болов 1-р гишүүн, энэ 2-р гишүүн, энэ 3-р гишүүн. Энэ 4-р гишүүн гэх мэтчилэн цаашаа бидний бичнэ. За, тэгэхээр ерөнхий гишүүний томыг бидний ашиглан гэж ярьсан. Тэгэхээр ерөнхий гишүүний томыг биччихье. За. За, A1-ийг ер нь бол ерөнхий гишүүний томьёо гэдэг нь A-ын дээр A1-ийг л болохоор гэдэг юм. За, тэгэхээр A1-ийг болохын тулд A1 маань хэдтэй тэнцвүүлээ? Амьтаа тэнцвүү. N-с сонигийг үрчгэн D маань буюу ялгуур нь яаж гарч ирдэг вэ гэхээр дараасан хоёр гишүүний 2-р гишүүний нэг гишүүний хэсэг гарч ирнэ гэсэн. Тэгэхээр A хоёроосоо A-аас буюу 5. За, тэгэхээр зөв тогтлосоор нэмдэт байгаа 5 маань тухайн архимед гүрэрээсийн ялгуур буюу D очих нь. За, тэгэхээр 5-аар үчигдэх юм. За, хаа цадлна. Тэр нэг юм. 5-ын 5. Маань хэцүү, за энэ хоёрыг юм хэтгэх юм. 5-ын 3-аас 5 гэдэг маань асах 2 гэсэн үг. За, тэгэхээр өнөөдөр Архимед гүрэрээсийн ерөнхий гишүүний томыг ашиглаа. Тэр тухайн дараалал ерөнхий гишүүний томыг бичиж чадлаа. За, тэгэхээр хэдүүлээ. Дараалалынхаа ерөнхий гишүүний томыг бичнэ үү гэдэг нь шалгаад үзэж бас болно. За, A-ийн тэнцвүү 5-ээс 2 гэх юм бол N тэнцвүү 1 буюу 1-р гишүүний дугаарыг нь олохлоход энэ 1-р гишүүн өөрөө буюу 3 гарч явах ёстой. За, эдгээрийг шалгаад үзье. А-ийн тэнцвүү энэ N нэг бол ижил. Тэгэхээр 5-ын үрчлэг нэг хасан 2 тэнцвүү 3. A-ийг нь 3 гарч байна. За, тэгэхээр бид нар энэ дарааллыг ерөнхий гишүүний томьёо зөв бичжээ. За, дараагийн дараалал маань ногоонор бичсэн дараалал буюу бүргеометр гүрэрээс гэж тодорхойлсон. Тэр дараалал нь ерөнхий гишүүний бичгэж байна. За, тэгэхээр энэ дараалал маань бид нар 2-оор үржигдээд явж байгаа дараалал юм аа гэж болсон байгаа. За, энийг бол хөдөлгөө геометр гүрэрээс гээд олчихсон. За, мөн геометр гүрэрээсээ ерөнхий гишүүний энэ дараалал ерөнхий гишүүний бичгийн тулд геометр гүрэрээсээ маань ерөнхий гишүүний томьёо хэрэгтэй. За, энэ тохиолдолд энэ геометр гүрэрээс маань B1, B2, B3, D4. За, гих мэтчлэн дараагийн гишүүнд явна. За, тэгэхээр энэ томьёон дээр олох юм бол бид бол B1 болох гэж байгаа. Гэхдээ B1 болвол ихтэй тэнцүү. За, куб бол геометр гүрэрээсийн куб буюу хүмүүрийг олохдоо дараа суурь гишүүний 2-р гишүүний 1-р гишүүнд харьцуулсан, хуваасан тоогисны гэсэн үг. Тэгэхээр куб B2-ийг B1-тэй хувааж гаргаж буюу 2-ийг 1-тэй хувааж B-нээс 2-тэй тэнцүү гэсэн үг юм аа. За, хэдүүлээ томьёонд оруулаад бичье. B1 маань 1 байгаа. Энийг өрчгөн 2-ийн N-с тун 1. За, тэгэхээр 1-ээр энэ тоог өрчлөхөд энэ таамаг өөрчлөгдөхгүй учраас B-ийн тэнцүү 2-ийн N-с тун 1. За, энэ дараагийнхаа ерөнхий гишүүнийг бид нар бичлээ. За, хэдүүлээ шалгаад үзье. За, энэ 1 дугаартай гишүүн дугааны дараалынхаа гишүүдийн дугаарыг олохлоход 1-р гишүүн маань өөрө гарах ёстой. За, тэгэхээр B1 тэнцүү 2 өрчмөн 1-с 1. За, 2-ын
зэрэг буюу ямар ч тооны тэг зэрэг нэгтэй тэнцүү байдаг буюу нэгдүгээр гишүүн гарсан учраас бидний өнөөдрийн гишүүний тамиг зөв болжээ. За бидний бодох сурах дараагийн бодлого бол за ямар хөрөнгөсөн тодорхойлоо. За тэгээд өнөөдрийн гишүүний тамигийн 100-р гишүүнийг нь болох ийм бодлого байна. За эхлээд энэ гишүүнийхээ зүү тогтсыг хэлүүлээ олцгоё. За 17-12-7-2 гэдэг хэсэг учраас энэ бол буурж байгаа ямар нэгэн дараалал байна. За тэгэхээр энэ маань 17 яваад 12 болсон, 12 яваад 7 болсон, 7-аас яваад 2 болсон бэ. За гэдэг зүйлээ хэлэх юм гэхээр ямар нэгэн тооны үржүүрүүд биш учраас энэ бол 5-аар буурсан гэсэн үг. Мөн 12-оос 5-ыг хасахад 7 гарна гэсэн үг. 7-оос 5-ыг хасахад 2 гарна гэсэн үг. За гэх мэтлэн прогресс маа дуурна гэсэн. Тэгэхээр энэ бидний тодорхойлсноор бол дуурдаг мэдээ төрөөс олж таарч байна. За а энэ мэдээ олцгоё. За тэгвэл мэдээ прогресс юм бол гүшүүдэд тодорхойлно гэдэг чинь. Тэгэхээр ялгарыг хэлүүлээ болъё. 12-осон 17 буюу хасах 5. За тэгэхээр нөгөө зүү тогтолцоороо байгаа хасах 5 маань дэгдээ тэнцүү байх ёстой. За бидний дэг олчихсан. За нэгдүгээр гүшүүн мэдэж байгаа учраас өнгийн гүшүүний тамигийнхоо мэдэж байгаа гүшүүдийг олуулаад өглөө. За А энэ тэнцүү. А нэгмийн өрөө 17-тоо тэнцүү байгаа. За энэс хүмүүсийг өрчхөн хасах 5. За хасах тавар хаац олгож байгаа учраас тэргийн алдаа гарахгүй байх нь чухал. За тэгэхээр нэмэх юм байгаа. Тэгэхээр хасах 5 гэхээр за ийшин дараа мэдүүлээ. За тэгчээ. Хасах 5, хасах 5-ийн энтэй хооронд хасах 5-ийн нэмэх 5 болно. За нэмэх юм байгаа учраас мөн хаац олгож чи 17 хасах 5-ийн нэмэх 5 болно. За а энэ тэнцүү хасах 5-ийн дээр нэмэх 17-д 5 гэхээр 22. За Бүрдэг Ахмедик прогрессийнхаа дарааллыг ажиглан өнгийн гүшүүний тамгийн өглөө. За хэдүүлээ чийж ашиглахад үгүй. За 5-ыг бүрчхэн 11 өгөөд 1-ийг орлуулхад энэ 17 гарч явах ёстой. За 5-1-ийн 5 буюу хасах 5, хасах 5 дээр 22-ийг нэмэхэд 17 гарч байна. Тэгэхээр бид энэ дараалал өнгийн гүшүүнийг зөв биччихээ. За тэгвэл 100-р гүшүүнийг яаж болох вэ? За тэгэхээр энэ ерөнхий гүшүүний тамиг өгч учраас энэ хоорон дэх 100 орлуулчихад нөгөөдөө гараад ирнэ гэсэн үг ээ. За. А энэ тэнцүү хасах 5-ын энэ дээр нэг нь 22. За А зөв тэнцүү хасах 5-ыг бүрчхэн 100-ийг 22. А зөв тэнцүү хасах 5-ын дээр нэг нь 22. Тэгэхээр А зөв маань 478. За энэ төрлийн бодлогыг ер нь төдөөлтөөр ингэ сөрөгчдөөс бодох юм байна. За тэгэхээр та бүхэн мэдлэгээ баттгаад гэртээ сөрөгчийн 157-р үгсний дасгал номер 27 158-р үгсний дасгал номер 33-аас 35-ыг хийгээд мэдлэгээ баттгаараа. За анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.